За сайн байна уу? Шууд болчихоо тий. За. Би нөгөө та хэдээс зайга авсан учраас маск тальчих уу? За өнөөдөр засгийн зөрийн хуралдаанаар хэргийн зарим материалыг ил болгох тухай юм засгийн зөрийн тогтоол гарсан. Та бүхэн сайн санаж байгаа бол 2019 оны 3-р сарын 26-ны өдөр Монгол Улсын засгийн газрын 115-р тогтоолоор хэргийн зарим бичлгүүдийг ил болгож олон нийтэд тараасан. Энэ бол нөгөө эрүүдийн шүүлттэй холбоотой асуудал. За улмаар энэ хэрэг материал ил болсны дараа чимгээ содном дэржээ булган нарыг эрүүгээр хянан шийдвэрлэх ажиллагаанд эрүүдэн шүүсэн байж болзошгүй гэдэг үндслээр эрүүгээр гүйсгэдэн тухайн тагнуулын ерөнхий газрын дарга гасан хурц за Улсын ерөнхий прокурорын орлогч Эрдэнэт тагнуулын ажилтан Махгал Баяр Отгон Баяр Бямбажуу Өлзийвэр нарын 7 хүнд холбогдох ийм хэргийг 9 хүнд холбогдох бархсвад Эрдэнэт нарын ийм 9 хүнд холбогдох хэрэгт мөрдөн шалгах ажиллагаа явуулж прокурорт яллах дүгнэлт үйлдүүлээд Төв аймгийн шүүхэд шилжүүлсэн байгаа нь харьяалын дагуу. За 19 оны 8-р сарын 12-ноос 19-ны өдрүүдэд болж хэргийг анхан шатны шүүх прокурорт буцаас. За ингээд энээс хойш ямар процессууд явагдсныг та бүхэн мэдчихэж байгаа. За энэ ямар процессууд би эргэж бас нэг тодорхой сануулах хэрэгтэй. Энэ юу гээд хэргийн оролцогчдын зүгээс эрүүгээр хэн шийдвэрлэх ажиллагаанд маш олон удаагийн хүсэлт гаргаж шүүх хурлыг хийлгэхгүй байх юм процесс явагдсан. 20 оны 1-р сарын 10-нд Улсын хурал эрүүгээр хэн шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулж зарим хүсэлтийг хангасан тохиолдолд одоо шүүхээр энэ хэргийг одоо яр авчлын шийдэх ёстой гэдэг ийм зохицуултыг оруулсан. За ингээд энэ хэрэг үндсэндээ Монгол улсын шүүхээр буюу анхан шатны болон давзаалдах шатны улсын дээд шүүхээр нийтдээ 6 удаа орсон. Өнөөдөр хүртэл шийдэгдэхгүй байгаа. За хамгийн сүүлчийнх нь яаж орсон бэ гэвэл анхан шатны шүүх хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааг явуулж анхан шатны журмаар хэргийг шийдэхдээ дээр дурдсан шүүхтгчдийн нэгэнд нь 20 хаалын нөхсөн атлаа нийтийн албанд албан тушаал эрхлэх эрхийг нь нэмэгдэл ял 2 жил нийтийн албанд ажиллах эрхийг нь хязгаарлах энэ ялаа оногдуулаагүйгээр давзаалдах шатны шүүх анхан шатны шүүхийн шийдвэрийг хүчингү болгосон. За анхан шатны шүүхийн шийдвэрийг хүчингү болгосон давзаалдах шатны шүүхийн магадлалд прокурор эсэргүүцэл бичиж улсын дээд шүүхтэр ирчээд өнөөдөр улсын дээд шүүхтэр 2 сарын 17-нд Улсын дээд шүүхийн эрүүгийн танхимын шүүхт батлагдсан тухайлагдсан байгаа. За эрүүгээр хэн шийдвэрлэх хуулиараа 3 сарын 17-нд 30 хоногийн хугацаа дуусна. За дээд шүүхтэр дахиад 30 хоногийг сунгах боломжтой байгаа. Тэгэхээр би энийгээр юу хэлэх гэж нэг бол өнөөдөр олон түмний нүдэн дээр эрүүдэн шүүх хэрэг нэгэнт үүлдэгцэн гэдэг нь маш тодорхой байгаа энэ нөхцөл байдалд Монголын шүүх хурц нарын ийм хүмүүст үндсэндээ дийлдэж энэ эрүүдэн шүүлт буюу энэ одоо нярган хэрэг шийдэгдэхгүй өнөөдөр хүрч байна. Монгол улсын үндсэн хуулинд засгийн газар гэмтрэхтэй тэмцэх үндсэн чигүүрхтэй. Тэгэхээр засгийн газар гэмтрэг нэгэнт одоо олон түмэн үүлдэгцэн гэдгийг харсан энэ үйлдэлийг одоо хурдан шүүхээр шийдэгдэх ёстой гэдгэн дарджаанаар толбогдох хэрэг бол нөгөө зориг агсны одоо амь насыг бүрлэгсэн гэдэг хэрэг бол нэгэнт хуулийн хүчин төгөлдөр болсон шүүхийн шийдвэр байгаа. Энэ хуулийн хүчин төгөлдөр болсон шүүхийн шийдвэрийг одоо энэ таавыг харж байгаа бол эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 41-р зүйлийн 1 заасан
дараах дөрвөн үндслэлээр шүүхэн шийдвэрийг хүчингүй тооцож дахин хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа явуулна. За энэ дөрвөн үндслэлийн одоо энэ хоёрт нь битсэн байгаа шүүх прокурор мөрдөгч эрх бүхий албан тушаалтан эрх хэмжээгээ ургуулсан ашигласан нь хуулийн хүчин төгөлдөр болсон шүүхэн шийдвэрээр тогтоогдсон бол гэсэн энэ үндслэлийг одоо прокурор гарвал бид нэр шинээр илэрсэн нөхцөлөд бичнэ. Энэс өсө тохиолдох бичихгүй гэсэн ийм агуулгатай байна. Бид тэгээд энийг бас сэтгүүлчид өөрсдөө хуульж аваад харна. Энэ үндслүүд энэ бусад гурван үндслэлийн одоо аль энд хилсээр хүмүүс шүүхэр шийдэгдэж 20 жилийн одоо зөвлөгөө өгдөг ийм байдалтай байжгаад одоо энэ бидний бичлэгт үзүүлэх энэ одоо бичлэг дээр чимгээг согтрол хундааны зүйл маш бага тунгаар хэрэглээд ухаан мэдрэлгүй болмогц нөгөө тэр хүний биометрик буюу хуруу гарынхын хээг авсан нөцгөлж одоо бүхлээсэн зургийг авсан бусад одоо ийм хууль бус үйлдэл хийцэн. Энэ бол эрүүл эрхийн шийдвэрлэх хуулийг ноцтой зөрчсөн. Дээр нь гүйцэтгэх ажлын тухай хуулийг ноцтой зөрчсөн ийм зүйлийг одоо та бүхэнд хувилж оншуулж өгөх гэж байна. За дараагийн дугаарт нэг хэлэх гэж байгаа зүйл бол цаашид бид нэр юм зүй ёсны шаардлага байна гэдгийг хэлэх гэж байгаа. Зүгээр зарим хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр засгийн газрын тэргүүнийг болон за бидний яг энэ одоо чимгээтэй холбоотой содон дөржтэй холбоотой энэ хэрэгээр одоо улс төрийн тийм одоо шоу хийж байна гэдэг ийм шүүмжлүүд явагдаж байгаа. Та бүхэнд иргэд сануулхад 2019 онд Улсын хурлын гишүүн одоо аюур сайхан гишүүн алсан Бацаандан Болд бид та яг л энэ асуудлыг л ярьсан. Энэ шудраг усын хонглыг нурая. Шүүхийн тогтолцоог эрүүлжүүлээ. Шүүх үндсэндээ одоо эрх мэдэлтнүүдэд үйлчилж байна гэдэг ийм л зүйлийг ярьсан. Эний дараа босон үйл явдлыг бас эргэж сэргэж сануулах ёстой. Засгийн газар өөрчлөгдсөн, хууль хүчний байгууллагуудын удирдлагууд өөрчлөгдсөн. Эний дараа Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ажил үндсэндээ явагдсан. Үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн хамгийн том хэсэг бол шүүх эрх мэдлийн бүлэгт өөрчлөлт оруулсан. Улмаар шүүхийн тухай хуулийн шинэчлэн найруулгыг өнгөрсөн оны 4-р сард засгийн газар их хурл өргөн барьсан боловч янз бүрийн саад дотгорыг дамжиж сая шүүхийн тухай хууль 1 сард батлагдлаа. Энэ шүүхийн тухай хуулиар өнөөдөр шүүхийн ерөнхий зөвлөл засгийн газарт шүүх байгуулах хуулийнхаа төслийг саналыг хургуулах ёстой. Өнөөдөр хүртэл энэ ажил хийгдэхгүй байна. Зарим хүмүүс та нар эрх баригчид 62-ын бүлэг засгийн газар 2 удаа одоо олон холж явж байгаа энэ чимгээ содном дөржийн 2-ыг суллаач гэдэг ийм зүйлийг бас одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл олон нийтийн сүлжээнд тавьж байгаа зүйлээ. Бид нар үндсэн хуульд байгуултаа болсон. Үндсэн хуульд байгуулалт шүүх эрх мэдэл хараа тус гагцгүй хууль захирагдаж эрхцэн ухамсар итгэл үнэмшлээр шийдвэр гаргах ёстой. Шүүхэд засгийн газар шууд нөлөөлөх
Шүүхийн гаргасан шийдвэрийг засгийн газар хүчингү болгох ийм ямар ч эрх хэмжээ байхгүй. Өнөөдөр бид шүүх эрх мэдлийн одоо шийдвэрээ гаргахыг одоо хүлээгээс өөр гарцаагүй байдал хүрсний улмаас нөгөө талаасаа засгийн газар гэмтрэхтэй тэмцэгчийг үргэ хэрэгжүүлэх үүднээс засгийн газрын тэргүүн өнөөдөр энэ асуудлыг олон нийтийн анхаарлын төвд чиглүүлж байгаа гэдгийг би хэлээд яриагаа дуусгая. Та бүхэн яг энэ сэдвүүтэй холбоотой асуулт байвал асуултууг манай энэ хөвлийнхэн одоо энд энэг одоо флашаар хуулаад авчраа гэдэг үүрэг өгсөн. Мөнх ото ирсэн үү? Сая орж ийн гэсэн. Сая асуулт байна. Үчирээс одоо бүх өнөдөр шүүсэн бүх хүчтэйгэл болж ийн үү? Зарим хүчтэйгэл болж ийн үү? А ямар нэг одоо нууцын зөрүүлэлт асуулт чаа. Нэмээд гэсэн ер нь энэ зөрийн хэрэг бүхэлдээ улсын нөхцөл тав гаргажгүй юм уу? Улсчилчд өөрсдөө ажилтаа байлаа. Айлгуулаа. 19 оны 3 сарын 26-нд гарсан засгийн газрын тогтоолоор төр Төв аймагт болсон нөгөө 3-ны юу байгаа шүү дээ, эрүүдэн шүүсэн нөгөө содон доржид дээр итгэл төгс гэж ялтныг оруулж шүүхэн шийдвэрийн ажилтан Амглан Баатар нар нийлж одоо 30 гаруй хоног тарчлаасан, дээр нь шээс асгасан, зодсон гэснийг бичлэг. А нөгөөх нь чимгээдэр шүн Амглан Баатарыг оруулж дарамтлуулдаг бичлэг. За булгантай бас нэг зүү усаар харилцдаг ийм бичлгүүдийг ил болох тухай тэмдэглэлдэр бичсэн байсан. Эний дагуу тэр 115 дугаар тогтоол гарсан. А сүүлд 20 оны 7 сарын 10-ны өдөр Тагнуулын эрх газрын дарга гэрлээс энэ зоргийн эрхт хамаарах 150 хуудас материалыг ил болгоё, ер нь бүгд нь ил болгоё гэдэг ийм юу оцсон 7 сарын 10-нд. Тэгээ энэ асуудлууд тухай үед хилцэх асуудлын дараалаас хасагдаад нөгөө яг баяр наадмын өмнөхөн ингээд энэ шийдэгдэг явсан. За өнөөдөр бол чимгээгийн үг баасан дөржиг авитер гэж хэлдэг. Чимгээгийн өргөдлийг бас олон нийтийн хөвлөлийнхэнд хуулбарлаад өгчээ. Өнөөдөр чимгээгээс миний нэр дээр бичлэг ирсэн. Тэр бичлэг өргөдөл ирсэн. Өргөдөлд хоёр утгатай зүйл ирж байгаа. Алуу гаан ирдлээ. Баасан дөржиг чимгээгийн өргөдлийг авитер гэ. Хоёр утгатай өргөдөл өгсөн. Нэг нь тэрлж гих зочд буудалд миний эрхэнд бүдүүлгээр халдсан энэ бичлэгийг хэсэгчилж дүрсийг нүүр дүрсийг бүдгэрүүлж олон нийтэд гаргаж өгнө. Хоёрдугаарт намайг хоригдчих хугацаанд миний охин амь насаа алдсан. Энэ хэргийг автын ослоор амь насаа алдсан энэ хэргийг дахин шалгаж өгнө гэсэн ийм хоёр утгатай өргөдөлсөн. Энийхэн дагуу бид нар засгийн газрын хуралдаанд Тагнуулын эрх газарт энэ асуудлыг тавьж Тагнуулын эрх газраас энэ материал ил болгоё гэдэг ийм тогтоолын төсөл орсон. Төрийн болон албаны нууцын тухай хуулийн 12 дугаар зүйлийн 6 дахь хэсэгт ямар мэдээллийг төрийн нууцд авах, ямарыг ил болгох, ямар мэдээллийг төрийн нууцын хугацааг хадгалах хугацааг сунгах асуудлыг засгийн газарт Тагнуулын байгууллага оруулна гэсэн ийм хуультай байгаа. Ямар ч сайд өмнө хуульчин сайд тогтоо үеийн төлөөлөгчийн тоо мэдээллийг том даргалаар бүгд хэлжээ. Тэгэхээр одоо тэр мэдээлэл одоо нөхцөл хамт юм уу гэдэг нь засгийн газрын гишүүний хувьд ганц юм бол энэ ямар хүмүүс татгаад байна аа эсвэл хэвчлэн хүмүүс татгаад байна. За би улсын асуултанд хариулчихъя. Сая 3 сарын 8-ны өдөр засгийн газрын ээлж тус хуралдаан болсон. Энэ ээлж тус хуралдаан дээр бас холбогдох байгууллага хэргийн талаарх танилцуулгыг хийсэн. За. За. Энэ танилцуулга дээр энэ захиалагч толбогдох хэргийг мөрдөн шалах ажиллагааг зогсоо хаагаагүй гэдэг ийм мэдээлэл өгсөн. А нэмдүр цайд яг юу гэж ирснийг би мэдэхгүй нь өөрөөс нь асуух хэрэгтэй. А хууль зүйн дотоод хэргийн яамд яам агентлагийн эрх зүйн байдлын тухай хуулиар эрүүгийн тодорхой хэргийн талаар тэр дундаа Тагнуулын байгууллагын шалгаж байгаа энэ хэргийн талаар мэдээлэл өгт байхгүй. А хууль зүйн дотоод хэргийн сайд өөрөө эрхлэх асуудлын үрээнд цагдаагийн ерөнхий газар түүний харьяа мөрдөх албанд хариалагдж байгаа
хэргийн талаар нууцад хувь хүний нууцад хамаарахаас бусад мэдээллийг одоо холбогдох хэв мэдээллийн байгууллагын шаардсанаар танилцуулж мэдээлэх энэ эрх зүйн боломж нь байгаа. Эрүүгийн эрх хян шийдвэрлэх тухай хувьд тэр мөрдөн байцаалтын нууц болон хувь хүний нууцтай холбоотой асуудлыг прокурорын байгууллагын зөвшөөрлөөр танилцуулах юм хуулийн одоо хүрээ хязгаартай байгаа. За би хариулъя. За энэ эрүүгийн 830142 дугаартай хэргийг шалгах явцад чимгээ содон доржоо булган нарт эрүү шүүлт тусгах баримтчлалтын ажиллагаа явуулж байхдаа гүйцэтгэх ажлын хууль тогтоом зөрчсөн байж болзошгүй талаар Содон доржоо чимгээ нарын өмгөөлөгч тэдгэрийн арга хэрэгний зүгээс анх 2018 оны 1-р сараас эхэлж Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайд хууль зүйн дотоод эргийн сайд ерөнхий прокурор цагдаа тагнуулын байгууллагад өргөдөл гаргасан. Цагдаагийн байгууллагаас 2018 оны 7-р сарын 10-нд өргөдлийг хүлээн авч гэмтрийн тоо бүртгэлд оруулан шалгах харьяалыг тогтоохоор ерөнхий прокурорын газарт хөргүүлэхэд өргөдлийг авилгатай тэмцэх газар шалгуулахар шилжүүлсэн. Дараа нь авилгатай тэмцэх газар өргөдлийг хүлээж авч эрүүгийн хуулийн тусгай ангийн саяны хэлж байгаа нэг 33-1 эрүүгийн хуулийн тусгай ангийн 251-1 дэх хэсэг зааснаар хэрэг бүртгэлтийн 18-02-59-30-07 тэг дугаартай хэрэг нээн мөрдөн шалгах ажиллагааг явуулж 19 оны 4-р сарын 19-ний өдөр цагдаагийн байгууллагад харьяалал нь шилжүүлсэн. Хэдүүлээ би энийг ингээд таад өгчин. Энэ нөгөө товчхон таа байдад бас хэвлийн мэдээ болгоод. За цагдаагийн ерөнхий газрын даргаын тушаалаар ажлын хэсэг байгуулан мөрдөн шалгах ажиллагаа явуулж хурц нарын нэр бүхий 9 этгээдэд энэ 830142 дугаартай хэргийг шалгахдаа эрүү шүүлт тулгсан гүйцэтгэх ажлын хууль тогтоомж зөрчих хэмтэр гүйлцсэн гэрч хохирогчийн мэдүүлэг болон бусад нотлох баримтаар тогтоогдсон тул хэргийг 2019 оны 6-р сарын 13-ны өдөр шүүхэд шилжүүлэх саналтай прокурорын байгууллагад шилжүүлсэн. Прокурорын байгууллагаас ялах төгөлд үлдэн 2019 оны 6-р сарын 16-ны өдөр Төв аймгийн шүүхэд шилжүүлсэн. Ерөөсөөр 3 хувийн өдрийн дотор прокурорын байгууллага шилжүүлсэн. За анхны шатны шүүх 2019 оны 8-р сарын 12-ны өдрөөс 19-ны өдрүүдэд болж хэргийг прокурорын шатанд эргээ буцаацсан. Нөгөө анхны шатны шүүх нь. За энд нь прокурорын газраас хүлэн зөвшөөрөхгүй эсэргүүцэл бичиж Төв аймгийн эрүү иргэний давзаалах шатны шүүх прокурорын эсэргүүцлийг хүлээж аваад 19 оны 10 сарын 8-ны өдөр хилцээд анхны шатны шүүхэд хилцүүлэхээр буцааж анхны шатны шүүхийн шийдвэр захирамжийг бүхэлд нь хүчин гуйлгаж прокурорын эсэргүүцлийг хүлээж авсан. За Төв аймгийн завдаалдах шатны шүүхийн магадлалыг шүүгдэгч нарын өмгөөлөгчөөс хууль зөрчсөн шийдвэр гарсан тул хэргийг нэмэлт мөрдөн байцаалтанд буцааж шүүгчийн магадлалыг хүчин гуйлгаж өгнөөгээд улсын дэд шүүхэд 2019 оны 10-р сарын 25-ны өдөр хүсэлт гаргасан. За улсын дэд шүүх шүүгдэгч нарын өмгөөлөгчөөс гаргасан хүсэлтийг Эрүүгийн эрх хян шийдвэрлэх тухай хуулийн 42-т зааснаар хяналтын шатны шүүхийн харьяалын шийдвэрлэх
асуудалд хамрахгүйгээд 20 оны 3 дугаар сард нь буцааж байгаа. Өөрөөр хэлбэл 10 сард ирсэн дээж өгөөд ирсэн энэ өмгөөлөгч нар бас гаргасан хүсэлтийг улсын дээж өгөөд эрүүгийн танхимын шүүгч Бацрын одоо хуваарлагдаж очоод өөр төрөй байлгаж бод 3 сарын 27 оны өдөр Төв аймгийн анхан шатны шүүхэд буцаасан. Төв аймгийн анхан шатны шүүх 20 оны 7 дугаар сарын 16-наас 23-ны өдөр 5 хоног хугацаанд хуралдаад анхан шатны шүүхөөс Хурц, Эрдэнэт, Мөнх гал, Отгон Баяр, Отгон Баяр, Бямжуу, Өлзий Баяр нарын 7 шүүгдэгчд нэгээс 3 жилийн хугацаатай хорих ял шийтгэж шүүгдэгч Бархас Ут Эрдэнэт нарын үйлдлийг хэрэгсгүй болгож цагаатхан шийдвэрлсэн. За Төв аймгийн анхан шатны шүүхийн шийдвэрийг шүүгдэгч нарын өмгөөлөгч нар бас хүлэн зөвшөөрөхгүй давзаалах шатны шүүхэд гомдол гаргасан. Төв аймгийн анхан шатны давзаалах шатны шүүх нь 20 оны 10 дугаар сарын 29-ний өдөр хуралдаад анхан шатны шүүхийн шийдвэрийг захирамжийг бүхэлд нь хэрэгсгүй болгож анхан шатны шүүхэд дараах үндслээр хэргийг буцаасан. Нэгдэн шүүгдэгч нарт ял шийдэхдээ давхар ял оногдуулаагүй буюу нийтийн албанд ажиллах эрхийг хасаагүй байна. Бархан соёдд холбогдох үйлдэлд хуулийг буруу хэрэглэж үйлдэл холбоотлыг хэрэгсгүй болгосон байна. Гуравт нь үндсэн хуулийн цэцтэр хөө хэлцэх хугацааг хилцэж байгааг шүүхийн цахимжинд дурддагдаагүй байна гэдэг. За шүүгдэгч нарын өмгөөлөгчдөөс давзаалах шатны шүүхөөс тасан сэргийлэх арга хэмжээг хэвээр үлдээснэг бас өөрчлөлт хүсэлтийг 20 оны 11-р сарын 23-ны өдөр гаргасан. Төв аймгийн анхан шатны шүүх шүүгдэгч нарт тогтоосон тасан сэргийлэх арга хэмжээг авч хилээр гаргахыг хязгаарлаж хэргийн оролцогч бусад хүмүүстэй уулзах юм тасан сэргийлэх арга хэмжээг аваад батлан талтад өгөөд гаргасан байна. За шүүгдэгч нарын өмгөөлөгч нар бас давзаалах шатны шүүхэд гаргасан магадлалыг эсэргүүцэж улсын дээд шүүхэд гомдол гаргаад Төв аймгийн анхан шатны шүүх гаргасан гомдлыг нь шүүгдэгч болон хохирогчийн өмгөөлөгч нарт танилцуулан шүүхээс улсын дээд шүүхийг хэргийг улсын дээд шүүхэд 21 оны 2 дугаар сарын 4-ний өдөр ингээд нөгөө прокурорын эсэргүүцлэр хянагдаад одоо Батэлгэр гэдэг шүүгчдэр хуваарлагдаж очоод одоо 20 гаруй хон чинь 3 дугаар сарын 17-ны өдөр 30 оныгийнх нь нөгөө энэ хугацаа дуусна. Нэг удаа 30 оноогоор хугацаа буцаах хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл сая Бямба асуусан асуулт нь би хариулж байгаа нь процесс нь ийм явж байгаа. Тий. Одоо сүүл хуваарлагдсан Батлагар шүүгчдэр хуваарлагдаад байгаа. Тэгэхээр нөхцөл байдлууд өнөөдөр ийм тодорхой хэргийг шүүх ингээ бие биенээ рүүгээ шийдээд тэгээ та нар тэр харж байгаа 10 сард явуулсан хэргийг 3 сарын 24-нд ингээ нөгөө хавц тэр очоод очтлоо сэт тонод тэгээ өөр дөрөө байлгаж 30 оноод буцаага шийдчихдэг энэ манай дээчүүгийн хариулах асуудал биш байна. Энийг анхан шатны шүүхэд буцаая гэх. Анхан шатны шүүхэд ял оногдуулахдаа дээр мэрэгсхийн одоо үндэстэй байнагаа буцаагаад тусгаарлалтын хэсэгтэр нь дахиж нэмэлт мөрдөн шалгах ажиллагаа явуул олон л одоо ийм процессын боломжууд бий. Гэтэл энд эрүүдэн шүүгдсэн хүмүүс тэнд тарчлаад байж байна. Эрүүдний шүүгдэж энэ хэргийг шийдвэрсэн өөрөө хэн хэргийг тэр нөгөө 40 8301 42 гэдэг нөгөө зориг агсны амь насыг хөнөөс байх хэрэг. Буруу энэ 3 4 хүн ял авчаад байгааг үүсгэх аргагүй. Бид нар тэр гимбрүүгийн асуудлыг ярьж болохгүй. Гол нь яагаад эрүүгийн хуулийн эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх хууль нь 41-р зүйлд юм тусгаалж шинээр илэрсэн нөхцөл байдал үүсгэж хүчин төгөлдөр шийдвэрийг дахиж хянах ёстой шүү гэдэг ийм зохицуулт орсон байгвал процессд алдаа гарсан байвал тэр алдаагаа хууль хяналтын байгууллага зөвтгөх засах боломжийг л энэ хуулиар олгосон. Энэ манай 87 оны эрүүгийн хэрэг эрүүгийн байцаа шийдэх хуулинд байсан 2 оны эрүүгийн хуулинд 44-р бүлэг гэж тусдаа бий даасан бүлэг байсан. Энэ өмнөх 63 оны хуулинд яг ийм бүлэг байсан. Энэгээр тодорхой шүүхийн практикууд бий. Энийг зүйлчлэлийг бид нар зөвтгөх буруутах яг эрхүүл яг өнөөдөр надаж тэр таньд тэр байхгүй энэ ялгт үгэлд үлдээд би түрүүн яг дараалал нь хэлсэн шүү
прокурорын газраас яллах төвлөлт үлдээ шүүх шилжүүлсэн. Шүүх энийг хоёр удаа шийдсэн. Энэ нийтдээ одоо 6 удаа шүүхийн анхан болон давх хяналтын шатны 6 удаа очиод шийдэгдэхгүй байгаа. За өмнөх бичлгүүдээр гарсан энэ хүмүүсийг тэр 2013 оноос хойш мөрдөн цагдаа орохыг хоригдсан байранд тусгаалж камераар тоноглож тэгээ зүү усаар харьцсан. Тэр чимгээ сүлд бидэнтэй уулзсаа хэлсэн шít. Ариун цэврийг хэрэгсэлж өгөлгүйгээр намайг ирүүдэн шүүж там шиг байлгасан. Би энэ одоо хийгээгүй хэргийхэд төлөө миний амьдрал оронгороо эргээд байна. Намайг зөвхөн амглан баатрын мэдүүлснээр энэ хэрэг толбогдуулан содон доржоо битрийг шийтгсэн. Өөр ямар ч нотлох өрөмт энэ хэрэгт байхгүй. Энийг манай өмгөөлөгч нар удаа дараа тавьдгаа гэж хэлсэн. За. За. Энэ их нэг. Энийг таад хойлоод авчих. Би сая асуулт. Яг энэ хүсэлтийг үндэслээд бид нөгөө төрийн болон албаны нууцын хуулийн 12 дугаар зүйл, 19 дугаар зүйлийг баримтлаад юу тагнуулын байгууллагад хургуулсан тагнуулын байгууллага яг энэ хэсгийг ил гаргая гэдэг саналаа засгийн газарт оруулсан. Хууль зүйн дотоод хэргийн яам бүхэлд нь ил болох саналыг оруулах эрх нөгөө юунд байхгүй. Майныг хуугаад тараагаад авчихв. Хоёр удаа ингэ хэлээд тийж таарсан. Тэр юу болсон докторын байгууллагаас зөвшөөрөл авсан. Хоёр дахь нь одоо ингэ юм хүн ингэ хэрэгтэй гэж хэлсэн шүү дээ. Энэ нь болохоор одоо энэ цаг 3 сарын ингэ хэлсэн. Бүгд хоёр удаа листик нь оруулсан. Тэгэхээр энэ хоёрын шүү. За би хэний улс орны асуулт нэр би нэгдүгээрт тэр хэргийн процессыг энэ одоо би таатай товлоод өгчин энэ бол тэр энэ шүүхэд ялах дүгэлт үүлдүүлэхээр тэдид оцсон прокурорт оцсон прокуророос тэдид шүүхэд оцсон тим ял оногдуулсан тэрэнд нь эсэргүүцэл үүсэн гэдэг бол ямар нэгэн байгууллаар прокурорын байгууллагаас зөвшөөрөл авах шаардлагагүй энэ нийтэд байгаа мэдээллийн тухай би сая дэлгэрэнгүй танилцуулсан. Нэгдүгээр, хоёрдугаарт чимгээгээс гаргасан хүсэлт нь өөрөө шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага надад хаягдлаж энэ хүсэлтийг ирүүлсэн. Энэ алан тоотор өргөдөл нь ирсэн. Эний дагуу би өргөдлийг нь таа бүхэнд танилцуулж байна. Чимгээ ямар хүсэл тавьсан гэхээр би хоёр хүсэл тавьсан. Би нэгдүгээрт ингээд 5 жил 7 сар одоо хийгээгүй хэргийхэд төлөө ял зэм мэдлэн сууж байна. Энэ тэрэлж гих зочдуудад одоо надтай хүнлэг усаар харьцсан миний эрхийг бүдүүлгээр зүтсэн зүйлийг олон нийтэд хэсэгчилж зарим одоо дүрсийг бүдгэрүүлж гэж байгаа хаа тий. Бүдгэрүүлж олон нийтэд гаргаж өгөөч ээ. Хоёрдугаарт миний охин амь насаа алдсан хэргийг дахин шалгаж өгөөч гэсэн. За би энэ ирсэн чимгээгийн өргөдлийг аваа тагнуулын байгууллагад уламжлаад улмаар засгийн газрын хуралдаанаар энэ хэсгийг хил болгоё гэдэг ерөнхий сайд алдах тогссон. Тэгээ энэ хүрээнд засгийн газрын тогтоол гарсан учраас харья мөрдөн шалгах албанаас нь тодруулж та бүхэнд бас хэрэгж хэлчих. Юу нэ сая би нөгөө зэрэг яриад яг асуулт нь чинь чимгээгийн асуултыг сүлжүүл яриад нь штэ асуултыг тийш бий гэж амгаад үүтэй хамаардаг юм. Тэгэхээр хатан дэмжиж гэсэн яг чимгээтэй байгааг юу юм бэ? Тэгэхээр тэр үнэтэй бас уулзаж бас одоо энэ шүүлтэнд орсон юм байна. Энэ асуултыг яа яах вэ? Хараг юм бас ярьсан байх тийм. Тэгээд яг хоёрдугаар одоо энэ бичлэг үүний юм зүйл яа ингээд хэвлийн байгуулыг яриад байгаа. Цаашдад бол засгийн газар юм уу? Засгийн газрын үндсэн хөрөнгө оруулалт энэ хөрөнгө оруулалт хэрэгтэй. Цаашдаа яг ямар процесс хийх
За өнөөдөр яг энэ асуудлыг бас ерхий сайдтай ярилцсан. Ер нь бол тэр нөгөө энэ хэргийг бүхэлд нь ил болгох асуудлыг тагнуулын байгууллагыг оруулж ирүүл хинзүүтэйгээ засгийн газрын зарим гишүүд санал гаргасан. Нэгдүгээр. Хоёрдугаар ер нь тагнуулын байгууллага тэр би түрүү хэлсэн 7 сарын 10-ны өдөр бүхэлд нь энэ 150 хууц материалыг ил болгоё гэд бичгээ засгийн газар хэрэглэх газарт өгсөн юм лээ. Тэрийг бас та хэд хэрэглэх газрын даргаас нэг асууж тодруулна үү? Би тэр хуулбарыг бас та охин дараа нь би нэг юм дээр чаттер тавьчих. Тэрийг та охин олоод манай энэ хэвлийн албанаас та хэд авчаараа. Бүхэлд нь ингээд ил болгоё. Энэ нөгөө нууц мөрдөн шалах ажиллагаа явуулахдаа хууль зөрчсөн энэ үйлдэлүүдийг бүхэлд нь ил болгоё гэсэн ийм хүсэлтийг өнгөрсөн оны 7 сарын 10-нд тухайн тагнуулын ерөнхий газрын даргаас хэрэглэх газарт явуулсан байлээ. За нэгт тэрийг асуусан тий. А хоёр тэр содон даржаатай холбоотой асуудал. Ер нь бол энэ яг нэг л агуулгатай зүйл байгаа. Зүгээр сая олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр зориуд нөгөө одоо энэ эмгтээ хүний эрх зөрчигдөж гэнэ гэдэг талаас тэр өдрийнх нь онцлог нь нөгөө эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр учраас чимгээтэй уулзсан. За би бас ажлынхаа зав зайгаар содон даржаатай уулзаж бас нөхцөл байдлыг нэг эргээд тодруулаад хэвлэл мэдээлгүй очиод уулзчихна. Энийг бас прокурор тэр нэг хяналт тавьж байгаа прокурорын байлцуулж байгаа дуулсан. Төрүүн тэр очиход бас хяналт тавьж байгаа прокурор нь тэнд байлцсан. Би яг өөрөө чи асуултанд хариултөх боломжгүй. Яг тэгвэл энэ талын мэдээлэл надад огт байхгүй. Тэр хүмүүс ямар зорилгоор тэр бичлэгийг хийснийг нэгдүгürt би мэдэхгүй. Хоёрдугаарт би тэр нөгөө яг энэ эрүүдэн шүүлтэй холбоотой хэргийн хэрэгт би нөгөө мөрдөгч юугаар ажиллаагүй учраас мэдээлгүй. Энийг яг зүгээр одоо тэр мөрдөн шалах ажиллагаа энэ хэрэг одоо шүүхээр нэг эцлүүл хэргийн материал бас л одоо шүүхэн шийдэх тогтоол мөхтөл тодорхой дууддаг байх. Би тэгж ойлгож байна. Энэ талаар би нэг өөрөө мэдээлгүй өөрөө үзээгүй учраас яагаад өөртөө бичлэг хийсэн? Би зүгээр одоо ингээд эргэн цагдаагийн алба малнаас тодруулахад нэг хүн нь тэр эмгтээ ингээд эргүүлж тойруулж байгаа тэр нүцгэлөө эргүүлж тойруулж байгаа гар хуруунынх нь хээг аваад нэг нь ингээд нөгөө зураг авч бичлэг хийж байгаа нь тэр өрөөний дүрс бичлэгт дурддагсан байна л гэсэн. Би ойлгохтой бол тэр гүйцэтгэх ажил явуулахдаа одоо тэр хууль бус гүйцэтгэх ажил явуулахдаа тэр өрөөгөө эхлээд камераар тоноглосон байсан болов уу гэж ойлгож байгаа. Ер нь өмнөх бичлгүүд дээр ч гэсэн яг л тийм байдаг ш тэр нөгөө хорх ангийн цагдаа өрх байрны дотор камер тусгаална шуум муутан тавьдсан байсан. Тэгэл яг тэрнтэй л төстөө тэр зочд буудалд явуулсан юм болов уу гэж. А түрүү нэг асуултанд би дутуу хариулсан байна. Би нэмээд хэлчихье. Одоо чичээ гэсэн ийм чиглэлийг бас өнөөдөр ярьсан. За би энэ асуултанд хариулчаад тэгээд дуусгая. Одоо тэгээ нөгөө техникээ бэлдээд яа. Дээр нь би түрүү хэлсэн 38 дугаар зүйлийн энэ хоёрын эдлэр гэмтрэхтэй тэмцэх үүрэг нь мөн засгийн газарт байгаа. Энэ үүргийнхээ хүрээнд энэ хууль бус үйлдэлийг засгийн газар одоо төвчээд дуугүй чимээгүй өнгөрч болохгүй. Тэнд тодорхой хүмүүс эрүүдэн шүүгдсэн гэдгийг монголчууд нийтээрээ үздэн. Би сэтгүүлчдээ бас хүний эрхийн мэдрэмжтэй байхсаа л гэж хэлэх гээ. Хүнийг хууль бусаар хориод
өөр хорх ангид ял эдэлж байгаа 17 жилийн хүн амын эрэгтэй нөхөртөө энэ бүр хуулиар хоригдсон шүү дээ. Цагдаа хоригдж байгаа хүнийг ял шийтгүүлсэн үнтэй нэг дор хорихыг бүр хоригдсон. Гэтэл тийм хүнээр авчирж зодуулаад дээр нь шээсийг насгадаг. Энэ өөрөө ирүүдэн шүүлтийн хэлбэр. Тэнд дандаа нэг үг давтж байгаа. Хэрэгэ хүлээ. Чи тэрийг алаа үсттэй. Чи өдөр тгээ үсттэй. Шүн цагдаа хоригдж байгаа эмэгтэй хүн дээр мөн 25 жилийн ялтай эрэгтэй ялтныг оруулаад цэвэр нүцгэ оруулаад ялж байгаа. Дээр нь энэ одоо бичлэгдэр бид нар яриад л шүү дээ. Одоо энэ яач вэ та? Гүйцэтгэх ажил ба шүү дээ. Хизээч бүр хизээч эмэгтэй хүнийг мансуурал цогтоож унгааж гад нүцгэлөөд биометрик уу энэ хурууны хээ алганы хээ нүцгэн байгаа зураг энтриг авдаг ийм гүйцэтгэх ажил хуулиар зөвшөөрөгдсөн гүйцэтгэх ажил дэлхий дээр байхгүй. Ийм үйл явдал болчоод байхад энийг Монголын шүүх шийдэхгүй байна. Хурц нарын хитгэн хүмүүс өнөөдөр Монголын шүүх одоо дийлдээд байж байна. Би сая 9 хүнийг шалгаад ял оногдуулаад тэр нь буцаад ингээд явж байгаа. Энэ одоо миний ойлгосноор би ихтэй чимгээтэй уулзахад чимгээгийн нөхөрт үзүүлсэн гэж өөрөө тэгж ярьж ирлээ. Энэ тэрэлч гэж зочдуудад энэ нэг 2015 онд хийгдсэн бичлэг гэж би ойлгосон. 10 жилийн багц үеийн бичлэг бас байсан. За хэдүүлээвэл яг адилхан мэдээлэлтэй байгаа анхны тэр юу байхад тагнуулын байгууллага энэ бичлэгүүдэд устгацсан байсан нь энэ эрүүдэн шүүлтийн хэргийг шалх авцад иргэд хэрэгцээ гэж ойлгосон. Дараа нь сэргээгцэн гэж ойлгосон. Сая өнөөдөр засгийн газрын хурал дээр тий засгийн газрын хуралдаан дээр нэмдэр цаад яг тэгж хэлсэн. За. Гимбрүүгийн асуудлыг тааж ярих хэрэггүй, бийж ярих хэрэггүй. Өнөөдрийн үндсэн хууль нь шүүх гимбрүүгийн асуудлыг эцэл шийднэ л гэсэн юм таа. Техник бүлтгэв. За. За ингээд би асуултанд хариулт өгөөд дууслаа. Одоо энэ юг. Манайхын техник янзлаа. Хөвлөөд өгөх юм уу? За хөвлөж. Хөвлөж.
Thank you.
За бид өхнөөс нь тавьчи. Яг адилхан байж ич. Чингээд гэж яаж вэ? Чингээд гэж яаж? Чингээд гэж яаж? Өөр үрд нь үзүүлж бас. Өөр тэгээ өөр үү. Та минь гэнэ. За би маш тавчгаараа тэгээд тэдэрт тар идэх үү. За энэ яг энэ бичлэг хийгдэнгүүтээ сайн нэг зураг авч дээ. Тэр зургийг одоо эмхтэй хүний яг тийм байдалтай байж байгаа зургийг нь аваад чимгээгийн нөхрөлөө явуулсан мэт. Тэгээ энэ бол мэдээч хэрэг гэр бүл дотор янз бүрийн асуудал скандал үүссэн. Тэгээ тухайн үедээ бол чимгээ бас нөхөртөө одоо энэ би биш энэ төр гэдэг ийм асуудлууд бол яригдсан гэдэг ч. Тэгээ сүүлд энэ бичлэгийг бас тэр чимгээгийн нөхөрт энэ хэрэг хян шийдвэрт ажиллагааны явц үзүүлсэн гэж ярьж байна лээ.
Энэ бол нэлээд урт бичлэг. Зүгээр одоо маш товчхон нөгөө талаас чимгийн өөрөө хүсэлт гаргасан учраас тэр одоо өөрийг нь өнхрүүлж орж байгаа юм гарснуу гараагүй юу? Ард урдаас нь эргүүлс тойруулсан. Энэ хэсгийг аль болох гаргахгүй бүдгэрүүлж тэр хүмүүсийн царай дүрсийг гаргахгүй байх үднэс гаргаж өгөөч ээ. Ингиж надтай Монголын хууль хүчний байгууллагууд хэрэг хүрлээлхэхийн тулд миний эрхэнд бүдүүлгээр халдаж ийм одоо ажиллагаа явуулсаа. Би хэдийгээр эмгтэй хүн их хүн хүний хань гэлээч гисэн энэ бүхнийг одоо өөрийнхөө эрхчлөөнийхөө төлөө тэмцэхийн тулд энэ бичлэгийг олон нийтэд гаргаж өгөөч ээ гэд биднийг очиход уулзахад хэлсэн. Тий, одоо саяны тэр нэр дурдсан хүмүүс шүү дээ. Тэр хүмүүс. Тий, энэ зүгээр миний сая би энд хальт анзаарснаар баг 3 хүн байсан харагдчихж байгаа тийм ээ. Өөрөөр хэлбэл нэг эмгтэй хүнийг мансууруул цогтоогоод 3 эрэгтэй хүн бүх хувц сунрын тайлж нүцгэлөөд одоо тэр хөл мөлийг бол маш эвгүй байдалтай хар ингээд зургийг урдаас нь ингээд аваад тэгээ энэ бичлэгээ юу нөхрлөөний явуулсан. А тэгээ өөрөх нь хуруу гарын хээг ингээд бүр бэхжүүлж авах процессыг өрсөн. Тэг өөрөө чимгэн бидэрт өгсөн тухайн үед нөгөө олон нийтийн хэвлэл мэдээллийн байгууллага орж ирэхэд бол нэлээ хөөлөд юм ярьж чадахгүй байдалтай байсан. А ерөнхий сайд битээр тухайн үед уулзахт бол ерөнхий сайд бидэрт юу гэж хэлсэн бэ гэхээр нэг юм 50 орчим грамм л арих би ууснаа яг санаж байгаамаа. Тэгээ тэрэн дотор юм хийж намайг мансууруулсаа би өөр ямар ч одоо тийм ухаан мэдрэлгүй болсоо гэдэг зүйлийг ярьдаг. Миний одоо мэдж байгаа мэдээлэл товчхон байна. Үгүй шүү дээ. Сая би та нарт энэ тарааж өгсөн материалаар хэрэг үүссэн хугацаа чинь шал ондоо байгаа. Энэ эрүүг хэрэг үүсгэхээс өмнө чимгээ сотном дэрж нар дээр миний ойлгосноор 2013 оноос хойш ийм гүйцэтгэх ажил явуулсан гэж байгаа. За анх яагаад гүйцэтгэх ажил явуулах эхлэл бүрдсэн бэ гэхээр шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагад хоригд одоо ял эдэлжсэн Амгалан Баатар өмнө нь маш олон удаа би тэр Арангад одоо болсон хүн амины хэргийг би үйлцээ очиж одоо би тэнд булсан түүнийгээ би одоо зааж өгье хорхихонтой эрүүгийн цагдаахантай яваад Эксгээ Баатараа хүртэл газар энэ рүү хуулаад тэр нь тогтоогдоогүй буцчихсан юм маш олон удаагийн үйлдэлүүд байт юм лээ. Энийн дараа Амгалан Баатар би энэ зориг агсны хэргийг бид нар хамтарч үйлцээ. За энэ үйлцсэн хүмүүс үлийн чимгээ сотном дөржээ гэдээ одоо Эрдэнэ дотод байгаа ийм хүмүүстэй хамтарч үйлцээ ингээд ийм мэдээлэл өгөнгүүт гүйцэтгэх ажлын шугамар энэ мэдээллийг олж авмагцаа тагнуулын байгууллага энээс хойш гүйцэтгэх ажиллагаа явуулсан гэдэг ийм тоон мэдээллийг бол одоо би сонссон. А ингээд тэр хинд Амгалан Баатарт хорхот хоригдчихт нь нөгөө телевизэр ил болсон шүү дээ. Хэвлэл мэдээлэлээр нөгөө нэг утасны дугаараас баах мессежүүдийг явуулдаг. Ийм зүйл болсон. Дээр нь цуг хамт хоригдчихсэн нэг ялтныг хоёулаа энэ хэргийг хүлээчихье гэж Амгалан Баатар бас ятгсан байт юм билээ. Тэгээд тэр хэргийг хүлээхгүй гэж гисний төлөө нөгөө нөхрийг Гянтанд бараг 8 сар дэглэм дэслүүлж байлгасан. Тэгээд хизээч хэрэгээ хүлээгөө. Одоо тэр хүн бол хорх ангид бас яла өмнөх тэр үйлцэн хэрэгтэй яла эдэлж байгаа. Тэгээд тэр хамт ял эдэлжсэн нөхрөө энэ хэргийг хүлээе гэж яриад нөгөөх нь бүтлгүй болонгууд нөхөр би энэ Амгалан Баатар би содон дөрж чимгээ гэдээ ийм нөхдөдтэй хамт ийм хэргийг үйлцээ гэд тэгэнгүүт гүйцэтгэх ажил явуулж байгаа одоо тэр хүмүүс одоо энэ хүмүүс л байхаа бодоход ийм утасны дугаар утастаа авч өгөөл нөгөө бүр хэл хэлэхгүйгээр идэрлүү өөдрөөгөө мессеж өчдөг болоод тэгээ чимгээ түрүү уулзалтаар юу хэлсэн гэхээр яг энэ ийм мессежүүд ирээд эхлэн үед одоо тэр саяны тэр бие нүцгэлцэн цээж нүцгэлцэн байгаа нөхөр гинт чимгээгийн утас руу одоо ингээд танил болоод зөвлөгөө өгдөг амьдралын зөвлөгөө өгдөг болоод байгаа эмгтэн хүн нэлээд удаан мессеж өгсөний дараа намайг одоо ийм хүн хорхоос ингээд юу яагаад байгаа дарамтлаад байгаа манай нөхрийн их чих нь үргэж авсан ийм залуу 25 жилийн алтаа энэ хүн намайг дарамтлаад байгаа гингэж би зөвлөгөөгөө би шүүхэн шийдвэрийг тань гэж анх удаа Эрдэнэтэд очиж тэр хорх анги мангаар явж ингэж ихтгэлийн олсон гэж байгаа. Тэгээд сүүл энэ зочдуудад уулзалт болсон. Тэгээд энэний дараа согтсон гэдэг ийм зүйлийг мэдүүлсэн. Би энээс өөр одоо мэдэх мэдээлэл алга байна. Тэгээд энэ бол
Монголын хууль хяналтын байгууллага эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх хууль, эрүүгийн хууль, энэ гүйцэтгэх ажлын хуулийг маш бүдүүлгээр зөрчиж тэ. Өнөөдөр 2020 он гарчаад байна шүү дээ. Энэ ийм одоо хүний эрхийн мэдрэмжтэй болсон энэ цаг үед ийм зүү ус үйлдэл гарсан. Энийг одоо золиос болж энэ хүмүүс маань эрүүдэн шүүгдсэн. Эрүүдэн шүүгдсэн энэ хэрэг тулгуурлаж тэр 43-83-01-42 дугаартай зориг агсныг хүнөөсөн амь насыг хүнөөсөн эрэгт өнөөдөр 3 хүн одоо 20 хэдэн жилийн ял аваад өнөөдөр бүгд 20 ангитай байгаа. Ийм л товч юм хэвэл тэ. Энэ нь нэг юм асуулт хэлэхгүй.